Олон мянган охидуудаас өнөөдрийг хүртэл тэмцээндээ амжилттай оролцож финалийн шатанд хүрсэн хоёр оролцогчдоо юуны түрүүнд баяр хүргэе. Ингээд өнөөдөр та хоёрын нэг нь буюу цорын ганц ялагч надтай хамт Тэрэлж рүү явж тусгаалan зассан зочид буудалд нэг хоног хонох эрхийн эзэн болох ёстой. Ингээд хоёр тоглогчдод амжилт хүсье. Та хоёрыг гурван даалгавар хүлээж байна. Намайг Банцэцэг гэдэг байгаа. Дундговь аймгийн Мандалговь суманд төрсөн. Тэ? Одоо хувиараа үсчин хийдэг. Сайн байна уу? Намайг Солонго гэдэг. Би зураач. Нэвтрүүлгийн хамгийн эхний даалгавар бол хоёр оролцогч хоол хийх ёстой юм. Хамгийн амттай хоол хийсэн оролцогч энэ шатны ялагч болох ёстой. Хоолон дээр бол одоо би бол өөрийгөө бол асуудалгүй гэж бол мэдэрч байсан. Угаасаа энэ хүнээс ямар ч юм хоолны холбогдолтой аура би мэдрээгүй байхгүй. Сарандаваа энэтэй би айгу ойрхон байдаг. За тэр яг. Биш нөгөө хар багасаа нөгөө хэдэн дүү нартай 63-лаар би бүр 100 хүртэл хэсэж өгдөг байсан шүү дээ. За энд ч харин Банцэцэг ёстой балайг нь авч байна. Ямар хоол хийж элгийг нь авахыг бүгдээрээ одоо харцгаая. Эхний даалгавар угаасаа айгүй хэцүү байсан. Би угаасаа хоол хийдэггүй. Арай харьцангуй даалгавар шиг байсан. Яагаад гэвэл Бандар эгч чинь айгүй багасаа олон дүүтэй өссөн. Дүү нартэй хоол хийдэг, бараг мэргэжлийн тогоочийн түвшинд хоол хийдэг хүнийг над шиг хүнтэй өрсөлдүүлсэн байхгүй юу. Тэгэхээр би зүгээр бэлэн гоймон аваад төрчихүү гэж хэлсэн. Тэгээ яах вэ, нялуунаас шулуухан дээр л гэж бодвол. Яа, гараа баячлаа. Яа. Яа. За чараа. Энийг хуурна те. Хуураад. За энийг таглаа тавьчих. Энийг хэрчээ. Энийг илдээд. Яа, аймар хэцүү маа. Яг уу заавал хийх ёстой юу те? Би зүгээр гоймон аваад өгчөж болох уу? Зүгээр гоймон аваад өгчөдөх үү? Гоймон аваад өгчээ. За эхнийхэн даалгаврыг амжилттай гүйцэтгэсэн хоёр оролцогчдоо дахин баяр хүргэе. Яг одоо дараагийн даалгавар эхлэхэд бэлэн болсон байна. Энэхүү даалгавар бол та хоёрыг би өөрсдийнхөө машинтай хүрээд ир гэж хэлсэн. Учир нь гэвэл яг одоо өөрсдийнхөө машины нэг нэг дугуйг солих ийм даалгавар байна. Хүн чинь хоёр эмэгтэй хүн биш үү? Яг юм дугуй солих молих вэ? Яг тийм сонин даалгавар өгөөд байгаа юм бэ? Чи эмэгтэйлэг бай л да. Чи болохгүй юм уу? За та хоёрын нэг бол надтай хамт Тэрэлж рүү явна. За Тэрэлж рүү явж явах замд машины дугуй хагарах ч юм уу иймэрхүү асуудал гарах юм бол миний хувьд бол машины дугуйг сольж чаддаггүй. Тэгэхээр та хоёрын нэг бол сольж таарах нэ. Тийм учраас энэ даалгаврыг оруулж ирсэн байгаа. За ингээд 1 минутын хугацаанд дугуйгаа амжилттай сольсон оролцогч энэ шатны ялагч болох ёстой. Амжилт хүсье. Би амжилт хүсмээр байна. Хоёр дахь даалгаврын хувьд бол би бас над бол хүнд байгаагүй л дээ уг нь бол. Би чи нөгөө бас л хар багасаа паз, ваз, газ, маз гэл бүхэл машины дугуйг сольж байсан шүү дээ. Тэгсэн чинь харин маа нэг өрсөлдөгч охин чинь нэг автомат анхаарал гэж юм гаргаж ирээд минут хүрэхгүй хугацаанд дугуйгаа сольчихсон юм да. Тэгээд бид яалчгүй л хожигдчихож байгаа юм чи яах юм. Тэгээд тэр бол тийм тэр охины л азтай л өдөр байсан. Хандсан баяр хүргэе. А хоёр дахь даалгавар дээр нэрээ би ялсан. Тэгээд би айгүй гоё бүтээгдэхүүн авсан байсан. Тэр маань харин миний аминд орсон. Би хоёр дахь даалгавар дээр ялсан. А гурав дахь даалгавар Аахайг би харин айгүй урд нь нөгөө телевизээр үзэж л байсан л даа. Тэгээд зарим асуултууд нь хүнд байдаг болохоор хүнд байх болов уу гэсэн чинь айгүй амархан байсан. Асуулт хариултын булан эхлэхэд бэлэн болсон байна. Нэг дээр нэгийг нэмээд хэд вэ? Хоёр. Зөв байна, баяр хүргэе. За, дараагийн асуулт. Батаад 5 алим байсан. Дулмаад 3-ыг өгсөн бол Нарны аймгийн 6 дахь гариг юу вэ? Санчир. Санчир гараг. За, зөв байна, баяр хүргэе. За, дараагийн асуулт. Өчигдөр орой юу идсэн бэ? Алим. Алим идсэн. За, зөв байна, баяр хүргэе. Аа, асуулт хариулт уу? Тэр бас жоох сонин үгүй юу? Чи яг одоо ямар хомстой байна гэж ямар асуулт байна? Тэгсэн надаас бүр огторгуй гариг эрх асууж идэх шүү. Гэхдээ би гурвууланд нь хариулсан л та. Намайг унгаах га та нар унгааж чадахгүй л дээ. Согоо бандааг тийм баргийн хүн бардаггүй байхгүй. Бархасбадь гариг болон Сугар гаригийн хоорондох зайг нэрлэнэ үү? Би над чи мэдэх юм байна. Би өөрөө айгүй одоо орон дуртай л да. Айгүй гоё. Зүгээр зайг нэрлэнэ үү? Эсвэл зайг нэрлэнээрээ. Аа, за, юу юм баамаа. 550 сая 410 мянга 516 км байдаг. За, маш амжилттай, баяр хүргэе, баяр хүргэе. Баяр хүргэе да. За, Солонгогийн хамгийн сүүлийн асуулт. Солонгоо, анхааралтай байгаарай, Солонгоо нааш орж байгаа, анхааралтай байгаарай. Яг одоо ямар өнгийн өмс өмссөн байна вэ? Саарл. Саарл үг, зөв байна, баяр хүргэе. Огторгуйн хар нүхний цаана юу байдаг вэ? Огторгуйн хар нүх. Энийг эрдэмтэд арай судалж амжаагүй байгаа хаа. Яасан гэнэ? Эрдэмтэд судалж амжаагүй. Эрдэмтэд хараахан тогтоогоогүй байгаа. За, зөв байна, баяр хүргэе. Бандаа хичээгч бас арай ялчих байлгүй дээ л гэж бодож байна. Ямар ч сан гайгүй үзчих болов уу гэж бодож байна. Хамаагүй тэр насны зүрх ямар ч хамаа байхгүй. Финалийн шатанд шалгарсан хоёр оролцогчийн маань гурван даалгавар амжилттай дууслаа. Ингээд гурван даалгаврын нийлбэр дүнгээр их оноотой оролцогч надтай хамт тэрэлж явах ёстой. Энэхүү оролцогч бол Дагуулад явхад туранхай ч сайхан юм шиг. Дараад авахад бүдүүн ч сайхан юм шиг. За, ер нь хоёуланг нь тэрэлж рүү аваад явна. Нийлбэр оноогоор хоёр оролцогч маань хоёулаа тэнцсэн учраас хоёуланг нь тэрэлж рүү авч явах боллоо. Баяр хүргэе. За, баяр хүргэе охтуудаа, баяр хүргэе, баяр хүргэе. Ямар. За ингээ. За, сэтгэл ер нь хэр байна охтуудаа, финалийн шатанд гарч ирээд бас гурван даалгавраа амжилттай гүйцэтгэлээ те. Бандагийн хувьд, Банцэцэгийн хувьд Аймар сандарлаа. Ямар ч гэсэн би бас энэ залуу охинтой өрсөлдсөн, би бараг шансгүй болов уу гэж бодож байсан. Ямар ч гэсэн Оо, мундаг байсан, мундаг байсан тий. Үзлээ. Баярлалаа. За, Солонгогийн хувьд. Гэтэ бас баяр хүргэе. Хоёулаа баярлаж гэж чадлаа. За, ингээд тэрэлж рүүгээ явцгаая те охтуудаа. За, явхаас өмнө бас бүгдээрээ ийшээ юу оръё? А тэрэлжид очиж ууж идэх юм аа гоё дэлгүүр оръё тийм ээ. За тэг. За тэг. Нэг юм байна. Оо за, юу юм тэг болно штэ. Ариун цэврийн хэрэглэл захих гэсэн. Яг ч юм. Ариун цэврийн хэрэглэл. Хүүшээ. Үзэгчтэй. Чамайг хаслаа. X gon' give it to you. Fuck, wait for you to get it on your own. X gon' deliver to you. Knock, knock, open up the door, it's real. With the non-stop pop out and stainless steel. Go hard, getting busy with it. Аа, намайг аа юм бүдэ олоо байлаа. Хар багасаа л нэг зуурдаг юу ч өгдөг лээ. 13 л билүү? 13. 13 л ярих гэж байгаа аярхан да. Байж дахиад. Машины дугуйг бол би солих чаддаггүй. TV Top-ын бичлэгийг үздэг та бүхэнд маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа.